Эсхит төрхт нэвтрүүлгийн баг хамт олон хүн үеийн их буур суур болсон түүх соёлтой танилцахаар Архангай аймгийн нутгаас та бүхэндээ энэ удаагийн нэвтрүүлгээ бэлтгэн хүргэж байна. Архангай форум 2024 амжилттай зохион байгуулагдсан бөгөөд тус форумын зорилго нь аялал жуулчлалыг малчтын өв соёлтойгоо хослуулан хөгжүүлэх зорилготой чухал арга хэмжээ болсыг. Архангай 2004 гэдэг энэ форум үзэглэн зохион байгуулж байгаа. Энийг яг хөөр манай аялал жуулчлал үйл ажиллагаа эрхэлдэг төрийн бас байгууллагууд, хувьчлүүд маань өөрсдөө зохион байгуулалт хийж байгаа. Аймгийн зүгээс л одоо дэмжлэг үзүүлж байгаа хамтарч зохион байгуулалт явуучих. Тэгээд бидний гал зүгээр зорж байгаа зүйлүүд яг хөр аялал жуулчлалд дэд туц цалаас дурдлаа шашаа харах юм. Аа хоёрдугаарт хувьчлүүдийг яаж дэмжих, хувьчлүүд өөрсдөө одоо зохион байгуулалт хийгээд байгаа гэх юм. За дараагийн дугаарт явах үед мэдээж одоо эрхчлүүдийн ажлын төлөвлөлттэй хат энэ төлөвлөлттэй энэ одоо форумд оролцогчдоос гарч байгаа санал санаачлагыг яаж тусах уу гэсэн юм зорилго. Аялал жуулчлалын 150 орчим компанинд их хүлцэн ирж Архангад эрхчил аяллаа яаж төлөвлөх вэ? Архангаа юугаараа онцлог байх вэ? А ямар тээвэр логистик болон те одоо жуулчдад зүйлбүүд одоо бэлтгэдэх вэ гэдгийг одоо өнөөдөр танилцах уулзалт юм. А мөн мэдээж болохгүй байгаа болж байгаа тэ энэ асуудлуудаа бүгдийг хилцэх юм форум нэгдсэн одоо хилцүүлгүүд үр дүндээс гарах юм болцдог юм аа. Цагаан айдаа бол өөр аяллааны бүтээгдэхүүн. Тэгэхээр цагаан айдааны энэ үзэсгэлэн хийж жуулчдын компаниуд тэ дээр бол Архангайн цагаан айдаа бас аяллаахын амтлагаа тийм ээ малчтаас цагаан айдаа хөдөлж авах. Энэ одоо нэг бас нэг бүтээгдэхүүн болгоорой гэж уриалж байгаа. Тэг бид нэр айдаа одоо энэ үндсэн дээр одоо цагааны үдэний үндэслэлийн худалдаа бас давхар хийж байна. Аялал жуулчлалын хөтөлбөрт жуулчдад өв соёл, түүх сурчлахаас гадна мөн байгалийн одоо дурсгалт газруудыг үзүүлэхээс гадна тухайн орон нутгийн малчтын гар дээрээс бэлтгэсэн тий өв сургамл эмийн одоо чанартай өв сургамл гэсэн юм органик бүтээгдэхүүнээр үйлчлэх нь одоо хамгийн чухал. Нэгдүгээр ирэл байх хэрэгтэй. Органик байх хэрэгтэй. Өнөөдөр дэлхийн нийтээр энэ тариа вакцинаас татгалцаж штэ. Тэгэхээр яг тэрийг бол жинхэнэ одоо байгалийн мал ургамлаар хаваалсан малын одоо махсуугаар бэлтгэсэн гэдэг бид нар нотлох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бүртгэлжүүлсэн байх хэрэгтэй. Захимжуулсан байх хэрэгтэй. Ха дараа нь бол тэрийг одоо авч явах чанарын шаардлага нь баталгаатай. Хаана хийсэн, хизээ хийсэн, хэдэн сарын баталгаатай гэдэг нь тодорхой. Тэгээд авч явахд найдвартай савлсан байх. Чэдэд энэ маань одоо жишээ амтлахаа нэгтэл одоо бид нэр олон улсын байгууллага гадны төлөөлөгчдөөр амтлуулж одоо шүүлтүүд хийж байгаа. Тэгэхээр бид нэр өөрсдөө л одоо бүтээгдэхүүнийг болцуулаад байдаг. Тэгэхээр гадны хүмүүс яг энэ манайхны цагаан айдын амт яаж таашаад тэр нэр талаас нь ч юм зорж хийж байна. За үндэсний үйлдвэрлэгч нарын хувьд мэдээж яг оо бид нэр түүх соёлын болон байгалийн бүтээгдэхүүн оролцсон үйлдвэрлэл дээрээс нь бидний contemporary гэдэг урлагийг бас нэлээд сурчлах энэ ажлуудыг хийж байна. Би өөрөө уран баримтч юм л дээ. Өө тийм. Тэгэхээр яг энэ одоо ерөнхийдөө орчин үеийн урлаг гэх contemporary art гэдэг тийм хүч хэллээ. Одоо байгалийн бүтээгдэхүүн тийм янз бүрийн материалаар ингээд бүтээл хийж болох. Тийм санаа багхгүй. Тэгээд энэ анхных юм нэг Монгол улс анх удаа хийчихсэн. Тэгээ. Нийтдээ 2 онд. Хэлдээ 2 онд. Тэгээ анхны үзэгчд нь та бүгд гэсэн. А энэ анх санаа авсан би 2018 онд Арангай аймгийн Цахир сум байдаг Кесэрлам гэж байгаа. Тэр хүний сэрэг дүрийн сэргээж өгсөн байхгүй. Тэгхтээ өвлөсөн. Тэгээд нөгөө айлуудаар ингээд явхад хотынхын гадуур аргал гэж тоон бүх тэгээ хүлдсэн өвлч нь бол бас явхад хэцүү байгаа хөө. Тэгээд ер нь бол анх санааг нь бол гаргасан. Манай армийн дэд үтсэн хөвд бол баруун гол хангаа хосолсон. Яг тэр гол маршрутн дээр байдаг учраас бүх Монгол дэрж байгаа бүх аялагчдыг баг дайр өнгөрдөг оролцогч учраас энэ дээр бол одоо бид нарыг өнгө төрхтэй байх аяж учсан шинэ бүтээгдэхүүнтэй байх талаар дэмжиж ажиллаж байна. Дээр нь манай төрийн байгууллагууд Арангай аймгийн хувийн хвшилтэйгээ хамтарч Арангай аймгийн төрийн байгууллага хувийн хвшилтэйгээ маш сайн хамтарч ажиллаж байгаа. Тэрний бод жишээ бол энэ Ара комплекс. Одоо бид хийдэг хэтэл одоо миний ардсагч байгаа энэ жишээ нь аргал ба шүү дээ. Энэ бол аргал бол амьд шүү дээ. Байгалийн үнэ байгалийн бүтээгдэхүүн.
Тэр энүүгээр аргалаа бид нар төлж болж байна. Гэхдээ хангайхан төлдгөө. Аа. Гэтэл бидний бүтээгдэхүүн айлын бүтээгдэхүүн болгож аа говор тал ярим өс рүү хашаад өгөөрөө бас аргалаа хадгалдаг, төлдөг. Тэд нар маань ингээд бас бүтээгдэхүүн болгоо хадгалж болж байна гэдгийг бод жишээ харуулад ингээд байна. Та форум гэдэг маань бол энэ танилцах одоо айл жуулчлалын архангаад ямар одоо үйлчлэгэн машинууд байгаа, ямар морины өгдөж байгаа. Сарлагтай одоо тэмээтэй морьтой тийм ээ. Ямар малчин айл байгаа гэдэг нь энийг одоо өргөнөөр гэж ийж танилцуулах юм зөвлөгтэй юм байна. Пан хүн бол одоо манай одоо айл одоо үндэсний үе соёлыг үү тийм сайн мэдэрч ижил одоо Монголд одоо очилж байгаа одоо сэтгэл хангамжтай болцох байх л та. Ийм сайхан үйл ажиллагааг яг манай Арангай аймагт ингээд эхлүүлж байгаа бас баяртай. Тэгээд бид нарт бас бараа бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх бас нэгэн сайхан боломж тий. Ааха. Олж байгаа юм шиг баяртай. За энэ үйл ажиллагаанд бол маш их өндөр ач холбогдол өгч байна. Яагад тэгвэл энэ манай нөгөө үйл ажиллагаатай маш уялдаа холбоотой. За тэгээд энэ нөгөө ажилжуулчлалын бас тий эн чинь бас нэг ажилжуулчлалын бүтээгдэхүүн байгаа даа шүү дээ. Тэр утгаараа за манайх бол нөгөө ногоон эдийн засгийг дэмждэг, тойрог эдийн засгийг дэмждэг байгуулгын яг энэ нөгөө үндсэн зорилго чиглэл маань яг таарат байгаа учраас би энд өндөр ач холбогдол өгөөд ажилжуулчлалын компани болоо цагаан эдийнхээ бүтээгдэхүүнтэй ингээд бас оролцож байна тийм. Бүрхэн үйлдвэрээр. За хичнээн төрлийн бүтээгдэхүүн байж байгаа танилцуулж байгаа. Их олон сайхан юм уу гэдэг нь. Ерөнхийдөө бол 10 хэдэн төрөл байгаа. Ингээд ширгэмлээ харуулаад хийсэн 5 төрөл. Ширгэмл. Энэ нь болохоор юм өнгөтэй харуул. Тэгээд ингээд түүхэн сүүгээрээ бяцлах хийж байна. Түүхэн сүүний бяцлах. Тэгээд одоо байгалийн нөгөө нэрс хад Тэгээд зурган гэсэн юм ингээд өнгө оруулаад ингээд чиргэмл харуултандаа юм гоё өнгө оруулт байна. Энэ бол хэд л одоо ингээд нэг салхийнхаа зүгээр хэсэг тарг. Тарг ба. Тарган дээр ингээд байгалийн хад живсэн хийцэн. Өнөөдөр манай Арангай аймагт 2024 он аяллыг хаараа гаргасан тийм аялж уулчлалыг бас форум болж байна. Тэгээ энэ дээр бас энэ Монгол хоолоо сурталчлах, дээрээс нь Монгол өв соёлоо одоо бас үзүүлэх санаатай ингээд бас байж байна. Энэ дээр Монгол хоолоо ингээд Монгол өв соёлоо харуулсан юм дээр одоо босоо үлээ авалт гэдэг нь Монгол зарчмаар яаж явуулах талаас нь бас юм хийгээд ингээд дээр гамболд маачар шимгээд маачар тэгээ бас би тэгээ бас нэг дагаш нартаа ингээд бүрэн бэлтгүүр яг бүрэн бэлтгүүр яв. Дээрийн одоо нүүдэлчдийн хуучны өв соёлыг бас одоо үетэйгээ ингээд хослуулаад тэгээ интерьерийн нэрээ өөрчлөгдөөд ийм маягаар ингээд хийнэ гэдэг бол энийг үндснийхээ тэр хоол цайг үн чинтэл үн чинтэл нь харуулж энэ цэвэр одоо Монгол орны хөвсөнд дургсан одоо хүнсний ногоо байх ч тийм Монгол малын төрөө биелсэн манай Арангай аймаг бол ялангуяа маш их олон төрлийн эмийн уурам дургдаг байхгүй юу ялангуяа манай аймгийн баруун талын сумуудад тэгээд манай аймаг чи өөрөө 700 орчим мянган хүртээ за үүний нэг 240 орчим мянган цэвэр сарлаг байгаа тэгэхээр сарлаг мал бол энэ гэдэг өхөрөл өндөр уулын бүст оршдог тий байгаль цаг үрийн одоо бас эрсдэлтэй нөхцөлд одоо бас бэлчээрлдэг тийм ээ хэвтер боосны голдгоо тэгээд яг өндөр ууланд ургадаг ар царам дургадаг имийн төрлийн ургамлаа нэрвчээд учраас сарлагийн мах бол маш их амттай байдгаа гэж хүмүүс бид нар өөрсдөө имийн ургамал энэ махан шингэсэн байна гэсэн үг тий шингэсэн эндээс нэг юм анзаарч хэл одоо яг зөвхөн гадаад байхгүй манай монголчууд залуучууд Эндээс ингэж нэг орж хоол идэе явуул л да. Ингээ хоол идэнгуутаа нэг хүн нүд үс тусахнаа да. Оо. Өхөрт иргэж хийм байдаг юм. Үндсний нэг юм гоё мэдрээд ойлгоод авах нь шүү дээ гэрийн хаан. Оо энд хоол идэх гэдэг нь тавгэлж байна.
ийшнийг хараа те. Аа Монгол ийм хөхөрэд юм давхар бас нөгөө соёлыг мэдээ гараа гэж байна. Зүгөөс нэг хэдүүлэхгүй. Тэр талаас нь сайхан энийг бас ингэж хөгжүүлж үндэсний сайхан өв соёлоос хамт хослуулж байгаа сайхан. Ер нь бол яг хоо бидний гол зорилго бол өв дээдсээс өвлөгдөн ирсэн энэ нандин шүтээ өв соёл гэдэг чинь бидний нандин шүтээ. Үүнийг авч үлдэж өөр хоштой дэлгэрүүлэх л одоо өөрөө бид нарт тэр байгаа шүү дээ. Бас манай аймгийн нэг онцлог нь болохоор зэрэг цунд тийм халуун биш. Зунда. Сэрүүхэн. Аа. Өвөл тийм хөтөн биш. Аа. Далтан дэвшээ хөндөй гэдэг энэ цагаан даваанаас тоолгоолын хөндөй хөртлөх энэ хөндөй хилдэг. Энийг бол дээд өвөгдөөцсөн маань бол одоо жишээ сонгоод нутаглаад хаадын хот суур төр байгаа гэдэг нь бол байгалийн яг онцлог сайн шинжийг хадгалсан газараа бид нар байршиж ясны баталгаа. Тийм учраас манай аймагт аялал жуулчлалын одоо дөрөв үйлрэл ашиглах болцоо ихтэй. Дээрээс нь халуун хашаа ихтэй. Хад чулуу уул ихтэй. Хад чулуу уул ихтэй, нөмөр нөөлг ихтэй. Тэгэхээр зөв энэ бүгдийг онцлогийг ашигласан аялал жуулчлал хөгжүүлэх болцоотой. Формоос гарч байгаа үр дүн, өргөчл, архангаад ирэх жуулчны тоо энэ л одоо энэ арга хэмжээний хамгийн одоо эцсийн дүн байна. Тэрнээс гарч байгаа үр дүн нь бол 100% одоо орон нутгийн одоо үйлдвэрлэгчтэй болон аялал жуулчлалын бизнес эрхлэгч дамаа одоо энэ оршин суугчд бол ер нь дам утгаараа эдийн засгийн нөлөөлөл заавал авчирна. Тэгэхээр зэрэгтэйч үр дүнгийн бол хүмүүсийн өнөөдрийн одоо сэтгэл бизнесийн бизнесийн архангаад хийх архангаад одоо аялал жуулчлалын бүтээгдэхүүнээ нэмнэ гэсэн ийм шийдэл гарч байгаа нь бол бидний одоо уулзалтын үр дүн болж байна гэж хэлж байна.